Хан уул дүүргийн хэмжээнд өнөөдөр 1529 хүүхэд Улаан бурхан гэдэг өвчнөр оншин батлагдсан 6 сарын 23-ны байдлаар. Эндээс 1236 нь идэгсэн, 42 нь эмнэлэгт, 251 нь өрхийн эрүүл мэндийн төвүүдэд хянагдж байна. За хан уул дүүрэгт 0-оос 15 насны 101912 хүүхэд өнөөдөр байна. Эндээс 0-оос 5 сартай буюу ямар нэгэн вакцинд хамрагдах боломжгүй 1823 хүүхэд. За 6, 7, 8 сартай 1304 хүүхэд. За 10, 11, 12, 13, 14 настай 8077 хүүхэд байна. За ингээд яг нөхөн вакцинжуулалт шаардлагатай 9381 хүүхэд өнөөдөр хан уул дүүргийн хэмжээнд байна. Энэ хүүхдүүдэд бид яаж вакцинжуулах гэж байгаа юм бэ гэвэл 2025 оны 6 сарын 23-наас 7 сарын 9-ний хооронд бид ажлын өдрүүдэд бүх өрхийн эрүүл мэндийн төвөд 8 цагаас 21 цаг хүртэл, амралтын өдрүүдэд буюу 6 сарын 28, 29, 7 сарын 5, 6-нд 10-аас 18 цагт өрх бүрт, хороо бүрт явуулын баг 1-2 ажиллана. Ажлын өдрүүдэд 8-аас 21 цаг, амралтын өдрүүдэд мөн 10-аас 18 цагуудад 6 сарын 28, 29, 7 сарын 5-ны 6-ны өдрүүдэд ажиллаж байна. Яг энэ ажил дээр өнөөдөр хан уул дүүргийн эрүүл мэндийн төвийн 18 нарийн мэрэгжлийн эмчнэр, халдвар судлаачид хан уул дүүргийн засаг даргын захирамжаар 6 сарын 18-наас 7 сарын 8-ны өдрүүдэд дэмжлэгт хяналт хийж ажиллаж байна. Тэгэхээр ээжүүд минь, аавууд минь үр хүүхдүүдийн эрүүл, саруул амьдралын төлөө та бүхэн энэ өдрүүдэд ирж өрхийн эрүүл мэндэд очиж заавал вакцинда хамрагдаарай. За дээрэс нь явуулын багийнхаа очиход та бүхэн минь ажил нь амжихгүй бол бас хамрагдаарай. Тэгээд та эрүүл байж ээж, үр хүүхэд чинь эрүүл байж ээж, гэр бүл чинь эрүүл байж ээж, Монгол улс минь хөгжих учиртай юм шүү. Монгол хүн бүр эрүүл байх болтугай.